Би одоо TikTok руу нараад search-ийн жоохон хармаа шиг. Бити намайг айлгаад байл та. TikTok хийдэг юм уу? Үгүй, би ерөөсөө TikTok бол ухтгүй. Яг гоо зүгээр наад дэмэд наад зүгээр жоо хүмүүсийн бичлэг өгцдөг. Бал. Хамаагүй, хамаагүй шүү дээ. Ямар хамаатай. Зааш яа юу вэ наа чи. Монголоос Яа. Уяна би ингээл амар манга. Үгүй. Hello. За, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд Мүүчи бит хоёр одоо Retail-ийн What's on my phone контентэнд авах бэлэн болсон байна. Тэгээд яг хав сэтгэл санааны хувьд яг ямар хоо юм? Аа. Юу ч үдэж одоо хугацаа нэгэндээ үзүүлчих гэдэг чинь тэгээд жоохон эвгүй зүйл шүү гэх Сэтгэл юм. санаа юу? Сэтгэл санаа жоохон сандралтай байгаад юм. Би бол нь гайгүй л эдийн тэгсэн чинь утсаа үзүүлнэ гэхээр жоохон айгаад байна. Илүү дутуу юм байгаа билүү, байхгүй билүү гэд бодогдоод ах юм. Одоо нөө ингэж ярьдэн шүү дээ, нөө утас чи одоо өөрийн чинь одоо хувь хүний хамаг юм л явж байгаа шүү дээ. Тийм, бүх юм шүү дээ. Тийм. Хамаг хамаг л түүх юу юутай байгаа л байгаа шүү дээ. Түүхгээ жоохон эртний юмнууд дээр л ухаж ийж яг сайн юу гарч. Нилээн би нилээн ухнаа. Тийм. Э бодсоо. Та тий. Үгүй юм уу? Одоо би өөрөө л мэд, би бол нэг тийм амар сүртэй юм бол байхгүй л гэж бодож байна. Гэтэ яг нөө хүнд уцаа үзүүлж байгааг болохоор Харин тий, хүнд ч байтгаа бүр ээж аав туцаа ингээд өгөөд зураг үзүүлэхэд хүртэл амар хэцүү байдэн шүү тийм шүү дээ. Юмаа үзүүлж яхад ингээд шүүрээ явах гэж. Тий. Зураг гүйлгэж мөлгөнгүүт нь хөөе хөөе одоо болно гэд. Зураг үзье юм. Үзье шүү. За. За, тэгэхээр энэ миний утасны гэр байна. Бүр амар хуучин, зүгээр л ийм утсаа хамгаалах зорилттой гэр. Тэгээд ерөөсөө нэг тийм чамин мамин юм бол байхгүй. Ард урд нь хийсэн юм байхгүй. Тийм. Нилийн шарлж марлаад хуучирч байна. Тэгэл энгийн тэгэл. Тийм. Самаал кейс юм чи ямар амт те. За, минийх болохоор Autofocus Ultimate Experience гэх Temu-гээс авчихсан. Аа. Тийм үү. Бараг 4 билүү 5 мянган төгрөг л кейс. Ямар зурагтай. Ямар ч зураггүй, зүгээр л юм ийм гадууртай. Гэтэ бас яалчгүй тэдний юмнууд бас ингээд чанаргүй гэдэг нэртэй. Тэглээ эдлгээ амар муутай л юм байна гэж. Минийх бол царай муутай эдлгээтэй. За за, тэгвэл ингээд эхлэе та, эхлэе. Бай, өгсөө өгс. Ямар юм бэ? Сэрэ ямар юм бэ? Фүүх чи бүр. Авлаа. Та хэд юуг нь үзмээр байна? Миний амар юу байгаа юм бэ? Нэг олон юм ороод их юм байхгүй байна. Бодлоо бүгдийг л устгах. Та амар цэвэрхэн байж тэн дараа. За, танаас эхлэе да. Би одоо ухах юм те. Ухтаа. Ямар хуу зүйлс хөтөлтэй юм бэ? Тэрийг харчих нөөц дээр нь. Энэ угжаа авах гэдэг энэ юу юм? А? Угжаа авах. Манай нөгөө нэг шинэ беби дүүтэй болоод тэгээ дүүгээ асрахтаа нөгөө нэг алдаа гаргачихуу тэгээд айсандаа шууд ингэ бичээд тавьсан. Доод булан сонгоод уураа дөрөв шат. А, тийм, нөгөө нэг цэвэрлэх юм. Яна би над нүүт рүү ч юус орч үзээгүй. Илүү дутуу юм бичсэн байх үү? Гайгүй мэн үү? Жинх ус гайгүй. Энэ дэр бол юм алга. За нөөц юу Жижиг юм. зэрэг гинүү? А, жижиг тэрэг гинүү? Юу байсан юм бол? Дунд 55, том тэрэг 55 нэмэх. А, наа чи миний өмнө хийжсэн ажилтай холбоотой л юм. Коло. За, одоо болно. Наа чи ажлын л юмнууд байгаа. Ерөөсөө тийм элдв болсон юм бол байхгүй хаа. За за, тэгвэл нөөцийн ингээд үлдээ. За, юу руу орох уу? Би бол одоо YouTube руу н орж үзмээр байна. Хөөе хөөе. Нэрээр даа. YouTube руу. Та яриад байна уу би? YouTube-ийн search-д нь эсвэл шууд гарч ирдэг. Яа! Ямар юм байх вэ гэдгийг би амар мэдмээр байгаа байхгүй юу? За за, ороо ороо болоо. Тоглоом моглоом тэгснээ Жэжүү арлын хайрын түүх, кино задлан. Тэгээд нөгөө тоглолтууд, подкаст гарч ирж байна. Нэг хэлүүтэн байхгүй л шүү дээ үсэ. Аха. Байхгүй. Одоо search-ийг хараа. Гэхдээ тэнд нь ч бас нэг юм байхгүй. Би ер нь хамт хараа сууж байгаа. Тийм үү? Хамт харах уу? А, пицца хат гэдэг өөрийгөө үзсэн юм шиг байна. За, тэр чи одоо журмын даваа дөө. А, ер нь байдаг контентууд л хайж үзсэн байна. Аа, тэнгисээр 24 доллар reaction гэдэг. Тийм шүү дээ. Би одоо нөгөө нэг өмнө нь өөрөө орж явахдаа тийм бичлэгүүд амар их үздэг байсан дээ. Одоо шинэ оролцогч дээр ер нь хүмүүс ямар хуу комменттэй байд юм байна гэл. Тийм ээ. Бас янз янз байх тийдэг хүмүүс имжлэг бас үзнэ. За за, YouTube нь бол нэг хүчээр зүггүй юм алхаа. Frank Ocean их сонсд юм байна. За за за, би тэгэж гүйл хийгээгүй шүү дээ. Жожогийн дуунууд ирсэн. Гүйлгээгүй шүү. Жавогийн stream ийг бүр 4 цаг 42 минут дуустал үзсэн. Үгүй наа чин дуусч яхах нь ороод үзсэн. Аа за за, тийм ээ, тийм. Тэгсэн ч бас ингэж болдсон шүү дээ. Болно болно. Яа, тэн дээр амар тайлбар. Та яагаад тэгээ бүр амар гүйлгээд байгаа, би их сүүлийнхийг л харсан шүү дээ. Ямар хаваад би тэгэл. Уус нэгийнхээ утсыг яг нээлттэй үзэх хэрэгтэй байж тээ. Чи ер нь stream их үздэг үү? Би нөгөө өөрөө stream хийж эхэлж байгаа болохоор бус хүмүүсийнхийг бас үдээд, аа, иймэрхүү хийд юм байна, тэгдэм байна гэж. Ерөнхийдөө бол нэг ингээл өөртөө туршлага Тийм, боллоо. бараг л. Жэйвог л их хайсан байна да. Жэйвог их хайсан. Яа, болзооны сургууль мургуул гэх тийм байх те. Бэ? Үгүй, би болзооны сургуулийг үзсэн юм аа. Аа, тэгээд ер нь бол энэ жүжигчин ингээд ямар утгатай хүн юм бэ те гэдэг байдлаас нь хайгаад байсан байж байгаа шүү дээ. Үгүй ээ. За, мэдгүй, бид ягаад би ингээд амар сандраад байгааг нь бол мэдэхгүй байна. Өөрөө жоохон ингээд. Үгүй, би бас амар сандраад байна. Миний утсыг үзэж байгаа болохоор ч юм. Галерей руу нөрөөд үзчих юм уу? Болох уу? За, болох уу ч явахтай би миний гарт утсан байгаа юм чинь. Тийм байх үү да? Батас руу. Өө. Ай ай ай, яач. Өө. Яач, юу болчихоо? За, энэ их сонирхолтой зүг зөндөө шүү. Өөрийгөө их дардаг царай бай. Байж идэг дуустдаг дүү дүү тэгэл. За за, эндээс илүү гүйлгээд яг ингээд нэг хайлтаа шүү дээ, тий. Биш, амар нүү. Би яг устгаагүй цэвэрлээгүйсэн. Өөрөө өөрийнхөө зургийг дараад өөрөө тэтлээд байж идэм ба да. Яа. Ой ой ой, наацгаа. Яа, наа чи яахтай нөгөө нэг найз нөхд рүү явуулаад ч юм уу. Тийм фильтр фильтртэй л юм байдаг шүү дээ. Тийм ээ. За за. За за, тэгвэл ингээд галерейг нь жоохон хөнгөлтөж. Намайг амар өөрийнхөө зургийг дарддаг гэж чамаатай бас харж Гоо, ямар амар гүйлгэж хартیں۔ байна. Ой ой, sorry sorry. Болохгүй. Болохгүй. Би таны нүгэр нь талын л харсан. За, ер нь бол дандаа сүүлийн үед ажилтай нь холбоотой бичлэгнүүд байна. Тэгээ гэртээ бас авсан бичлэгнүүд байна те. Энэ одоо модын юм юун дээгүүр гүгээд байгаа юм. Аа, ширээ ухсраад байгаа юм уу? Тийм, би нөгөө нэг тавилга ухсраа, тэгээ тавилга ухсарж байгаагаа бичиж авсан юм. Бичлэг болгож оруулах гад. Тэгээ яг хөө хийдэг байна уу? Юм байдаг шүү дээ. Байдаг шүү дээ. Тэгээ дандаа ажил мэргэжилтэй холбоотой юм шийдвэл юм. Гүйлгэж хартیں бэ. Амар биш дээ. Зүгээр л үзээд явж шүү дээ. Яаж ч байдаг шээ. За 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 за. Энэ юу юм бэ? Нөгөө тэрийг авсан юм уу? Яах чийсэн? Нөгөө Боб Яах чийсэн? би Боб Россын stream хийж байгаа юм. Тэгээд тэрэндээ Боб Россын дүрд орж юм. Тэрийг авах гэжсэн, тэр нь тэр чиг ирээд явж байгаа юм. Тэгээ энэ тэгэд яг төсөөснөөс чи яг ямар хууйсан? Юм захиалж бохилж авсан уу? Үгүй, зүгээр шууд нэг ихчээс авсан. Амар инээд. За, одоо болно шүү дээ. За, харж штэ. Зэ. Ямар амар татаж авч ирээд харт юм бэ? Би тэнд амар зүйл хандаад байгаа юм байна л да. Аа, энэ юм биш үү те? Тий. Юу нэг ташчих чат. Чат руу. За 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 за. За, мэдгүй, өөрөө л. Юу тэгээ чат руу нөхгүй. Өөрөө мэдээ, тийм ээ. Яа, тэгээ тэгтээ. Яг бодит байгаа байдлаараа л. Instagram руу нэгэнт орсон юм чинь архивыг харчдаг. Пост болон болон үз үз пост гайм гайм үзэл үз үз. Instagram нь үнэхээр анхнаасаа л юм баг посттой байсан юм уу? Эсвэл тэ зөндөө юм. Оо, хоёрхан биш тий. Тий. Ямар хоёр юм бэ? Аа, наа чи клоусэн биш. Жохон зарч. Ямар хэцүү юм бэ? Яг хоо ийм л дээ Нэг нөгөө юм бол алга. Instagram-ыг уус тийм идэвхтэй ашигладаг бол байгаа. Тэр нь ер нь хэвээрээ байгаа дөө. Тийм бэ. Пост бол угаасаа нэг тэгж хийдэггүй. За, Окей. болцсон уу баг? Гэтэ тийм тийм чат юм уншиж. Мэдгүй, би чи чат руу орох гээд ингээд захлаад байгаа шүү дээ. За. За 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 за, ингээд үлдээ, тэгвэл хэдүүлээ. Юу чи яа да нуухан байд ам. Би ингээд шууд орох гээд. Бараг ороо харчих шүү дээ. Би ч гэсэн ороод харчих л та. Хөөе хөөе, би тэгэж ороогүй. Би тэгэж. Чи ингэж хайлдуурах юм. За, ямар хүмүүс юм? Сүүлд ороо чамтай л юм бичсэн байх шүү дээ. За, би яг ингээд нүүрэн хэсгийн л Аа, ямар детальч ямар жоолж хүмүүс юм. харахгүй юу? Орж харахгүй юу? Орж Тийм л та. харахгүй. Тийм л та. гүйлгээд яах вэ дээ? Ямар эвгүй юм бэ чинь ингээд. За, одоо би чинийхээ дүүл үзээд эхэлчихв. За. Хойлоо баг уралдаад ингээд. Барьцаад байна. Тэгээ бүр баг зовтлоо шүү дээ. Үгүй үгүй, юу ч тийм байх тэ. За, Мөжигийн инстал иймэрхүү байдалтай байна. За, сүүлд ирсэн notification гэвэл ваа, нэг бро постн дээр нь лайк дарсан байна. Окей, тэгээд араад үзье. Намайг хайчч. Аа, тэгээд а зөндөө Яа, наа чин За, би тайлбар хэлнэ. Би тайлбар хэлнэ. Ямар хүмүүс вэ? За. Тэнгисийн эргийн эмэгтэй оролцогч нар байна. Гэ нөө season 2-доо ямар хүмүүс орж ийн, ерөнхийдөө бол детальчилж харъя гэвэл тэгэл Instagram руу н орж л харна шүү дээ. За, нэг ийм ийм оролцогчтой байгаа юм байна гэл. Тэ яга эрэгтэйг нь хайдаггүй лээ. Аа? Эрэгтэй. Эрэгтэйг нь бас хайсан л байх хэвээр даа. Хайсан байх хэвээр. Чиний сайн хардаас. За, тэгвэл Мөөжигийнх бол цэвэрлсэн шүү дээ. Ямар цэвэр. Дөрвөл юм байдаг нэ зөө. Терминал. Үгүй, нэг цэвэрлээгүй. Юу нэг цэвэрлээгүй гэж энэ хараад чи дөрвөл чи яах өмнөх нь гарч ирэхгүй байна уу? За, тэгвэл наадхаа тэгэл үлдээч. Ямар их Энэ ч тий ямар гэх юм тий. Бараг Instagram над бол энэ болохоор feed ээ ингээд ийм гоё харагдуулмаар байх. Энэ бараг нэлийн дээр үеийн постууд шүү дээ. Чи бүр амар жоох өгч байсан шүү дээ. Наад бараг 3 4 жилийн карантины үеийн постууд. Энэ минь энэ надад. Тийм. Жоох өгч байсан. Пүү, чи чи юм. За, одоо болно даа. За, мэдгүй, энэ доошо явуулаад байвал хаа үргийн хамгийн анхны постыг харах уу. За, вэж. Яасан бэ? За. За, хөгжүүлж чи одоо өмнө уусаа пост хийсэн юм чи тэн дээр юм. Би тэгтээ харъя л да. Энэ ч энэ ч яг нөө snap ашигладаг үеийн юм шиг. Минь би бараг наа 11 эмэгтэй л байсан баха. Тийм, 2017 он гэж. Тийм, 2017 онд чинь би 12 мөн шүү дээ юм уу? Тийм. Гэтэ 12 12 настай хүүхдээ л пост байгаа зү тээ. Дөө гайгүй байна. Бас 12 настай хүүхэд бас гоё гоё постуудтай л байсан юм шүү дээ. За. Хүүх юм бүр яг дээр үе зураг. Би одоо TikTok руу н хараад search-ийн жоо хармаа шүү. Ти намайг айлгаад байл та. TikTok хийдэг юм уу? Үгүй, би ерөөсөө TikTok бол ухтгүй. Яг зөв наад дэмэд наад зөв хүмүүсийн бичлэг өгцдөг. Бал. Хамаагүй, хамаагүй шүү дээ. Ямар хамаатай зааш. Яа, юу вэ наа чи? Монголоос Яа. Уяна би ингээл амар манга. Үгүй. Яна би тийм буруу юм ийцэн үү одоо? Аа. Чи зүгээр л юу гарч ирсэн видеог л харч л та. Яа заавал тэрийг ухаатай бэ? Э? Би танд угаасаа хэлсэн шүү дээ. TikTok-ийн чинь search-ийг харж үзье гэж. Нулимс гарчлаа. За, яах вэ, яах вэ? Ер нь тэгэл Яна бүр амар улаачлаа. Түр зогссон уу, яах вэ? Яг зүйл хүмүүсийн яг хийж байгаа юмнуудыг эхнээс нь үзэн шүү дээ. Instagram дээр түрүүн хайжсан тал адилхан. Нулимс гаа. Харин нулимс нь гараад. Нус нулимс гоож шүү дээ. Хөө, энэ би ихтэй ерөөсөө ийм юм ажиллаж байгаа юм шүү дээ. Одоо чинийх чинь ингэж идэвхтэй ашигладаг юм шүү дээ, тий. Ийм бокс мокс гэж ийм амар байт юм уу? Чатын нэмэр уншаад ах юм. Аа, энэ чат юм уу? Аа, тийм, чат нь байдэ. Come on, it's gonna be fucking hard. Аа, тэгснэ ингэ найзуудын бас юутай байд юм байна. Ер нь ингээд амар их колор ярьдаггүй эсвэл мессежийг илүү дүүддэг үү? Би ер нь яг ийм хоёулаа л байт юм. Гэтэ яг нөгөө нэг ямар харилцаанд байгаа вэ гэдгээс бас их хамаарна л та. Тий. Ер нь нэлийн дотносчул тэгээд залхсан нь л Тийм, залгаад ярьчвал амар байдаг хгүй. Одоо тэгэл бид настай хүмүүс байгаа л гэдэг яг ингээд нэг юм хитрхи одоо жоохон одоо өсвөр насн дээр явжсэн бол тэр үед бол би бичих амар дуртай байсан юм байна. Бичил бичдэг байсан. Одоо яг тийм юм бичих гэхээр юм төвхтэй санагддаг болсон байвал ер нь ярьчвал бас амар байд. Миний хувьд мессеж хамаагүй амар санагддаг. Би жоохон залхахаар ингээд сандраад гээд хил ам түгдрээд байдаг болохоор надад мессеж хамаагүй амар санагддаг. Тэгээд яг үнэхээр татнцсан байгаа үед бол уцаар ярьчихаар ингээд. За, хоёул тэгвэл уралтын зөө. За. Яг надад "What's on my phone" контентэд ороход тийм санагдлаа гэд яг одоо яг ямар санагд чинь тэр мэдрэмж авалцсан уралтан гэсэн үг шүү зөө. За. Чи бэлэн үү? Би За, бэлэн байж. шээ. За, бэлэн бэлэн. Бэлэн ч юм уу? За, 1 2 3 Ямар амар том юм бэ? За, дууссан. За, дуслаа. Миний утас нөгөө жижигхэн болохоор жижигэндээ ингээд Тийм байна. Амар амар халбараа тийм газ л ч. би ингэж За. ингэж бичих юм хэцүү байлаа. За, юу гэж бичсэн? Надад "What's on my phone" контентэд орох үнэхээр хэцүү байлаа гэж биччихлээ. За, би бол надад "What's on my phone" контентэнд ороход ичхүүртэй санагдлаа гэж бичсэн. Яа, яг юм өөрийнхөө яг юм private яг тэр зүүндээс юмудаас гараагүй өсгээд бас мэдэж авлаа шүү дээ. Тэгээд ер нь амар санаа зовдөг л юм байна амар. Тийм, амар санаа зовоод хүү яна яасан ийсэн гэд. За, тэгээ бит хоёртой хамт байсанд баярлалаа. Тэгээ аль болох нээлттэй, тэгээд тайлбараа хийгээд яг гоё л явах гад бол чадлаараа хичээлээ. Тэгээд Үнэхээр их тавилбар тавилаа. Яг ийм юм байлаа, тийм Тийм байлаа. байлээ. А, энэ удаагийн контентэнд бас хамт оролцсон. Мужидээ бас баярлалаа. Тэгээ би бас ярилцах Бас дуртай. баярлалаа. Ярилцах дуртай байдаг хүнтэйгээ хамт орлоо. Тэгээ тэр талаар бас аюу гоё нээлттэй чадлаа. Тэнд бас баярлалаа гэж хэлмээр байна. Авах гэх ухаанаар хандаад энэ одоо ямар сонио юу үздэг хүн бэ мүү бэ гэх. Тийм юм бити бодоорой. Гэх ухаанаар хандаасаа билээ. Тийм л юм өссөн да. Тий. За, бит хоёртой хамт байсан баярлалаа. Баяртай. Тэгээ энэ удаагийн бит хоёрын орсон дугаар та бүхэн таалагдсан бол Эмэтэлийн YouTube channel-а subscribe хийгээрэй гэж хэлмээр байна.